боловсролд оруулсан хөрөнгө оруулалт 10 дахин өсч өршимн эрдгээ гэж үздэг. Монгол улсын засгийн газрын тэтгэлгээр сүүлийн 4 жилийн хугацаанд 5,000 оюутан гадаадад магистр болон докторт суралцж. Тэдний 90% нь эх орондоо эргэж ирээд ажиллаж амьдардаг байна. Дэлхийн боловсрол эзэмшээд ирсэн хүмүүсийнхээ нөөц боломж оюуныг нь эх орныхоо хөгжилд ашиглах ямар бодлого байгааг бид боловсролын сайдаас асуусан. Гадаадад сурсан бол гэхээсээ илүү үнэхээр боловсролыг нь эзэмшээд ирсэн түүнийг ашиглах санаачлаг гаргасан хүмүүсийг дэмжих инкубатор төв байгуулсан нь бодитой дэмжлэг болно гэж үзэж байгаа юм байна. Нэг 10% нь тэндээ үлдээд ажилладаг тийм л дүр зураг байна. Үлдсэн нь бол цөмөрөө эргэж ирээд ажиллаа гэдэг. Магистр докторт явж байгаа хүмүүсийн нэг онцлог бол төрийн албанд ажиллаж байгаа эсвэл энд нэг компанид ажиллаж байгаа. Тэгээ үнэхээр яг шаардлага одоо би яг өөрийгөө дээшлүүлээ буцаж ирээд өөрийнхөө одоо албан тушаалыг дээшлүүлэн эсвэл бол энийг хадгална гэсэн тийм зорилготой л явдаг юм лээ. Мөн заавал гадагшаа явж сурах биш, Монголдо дэлхийн боловсролыг эзэмшүүлэх зорилго салбарын яамны бодлогод байгаа гэлээ. Тиймээс сүүлийн жилүүдэд хэд хэдэн улстай хамтарсан төслүүд хэрэгжүүлж эхэлжээ. Бид одоо 2 шинжлэх ухааны парк байгуулчлаа. Энэ 2 шинжлэх ухааны парк бол үнэхээр чаддаг хүмүүсийг ирэхэд бид бол инкубатор гэдэг нь бол одоо яваад ирсэн хүнд мөнгө алга байна тий. Одоо танил тал алга байна, хуулийн зөвлөгөө авах хэрэгтэй байна, дэд бүтц хэрэгтэй байна, офис хэрэгтэй байна. Энэ болгоноор нь бид нар бол энэ шинжлэх ухааны парк дээр энэ болгоныг нь хийж өгөөд тэгээд тэндээ компани боожуулаад тэндээ өөрийнхөө үйлчлэгийг боожуулаад ингээд Монголын зах зээл дээр цаашлаа дэлхийн зах зээл дээр гарахт нь тусалдаг систем бол угсраад эхэлчихлээ шүү дээ.